Улсын дарга нэрдмийн театр үзүүлж байна. Оюунлог хүний оршихуй. Энд хэрэгтнүүд бүх нойрсож байна. Хүчтний даргал, бачтний басамжлал, гомдсон хайр, сэтгэлийн шаналл, хуулийн хуудуу, эрхтний ихэмсэг занд хүлцэнгүй зүтгэгч, гонцгсэн сайхан сэтгэлийн хань, эрхэмсэг оюун ухаан, хүний тууч, нүүр урайх ичгүй. Оршхуу, эс оршхуу. Гамлет. 2012 оны 11 дүгээр сарын 9-ноос өдөр бүр.